Уйлс тэтгсэн соёмп сүлттэй, заяа тэтгсэн тэнгэр сүлттэй, урам тэтгсэн наран сүлттэй сүлд аудит. Одоогоос 20 жилийн өмнө сүлд аудит хязгаарлагдмал хариуцлагатай компани 2005 оны 1-р сарын 13-ны нар ээлсэн дулаахан тэр нэгэн өдөр Монголын улаан загалмай нийгэмлэгийн байрны 101 тоотын жижигхэн өрөөг түрээслэн 2 бор ширээ, 1 жижиг угтур ширээтэйгээр 3 ажилтнтайгаар аудитын үйл ажиллагаагаа анх эхлүүлж байлаа. За одоо ямар нэртэй компани байгуулах вэ гэдэг одоо ингээд би өөрийнхөө хань Ганбаатартай бол ярилцсан. Нэрний учир бол тэр жил одоо охин минь төрөөд удаагүй байсан. Наран сүлд гэдэг охинтой болсон юм чинь энэ охины нэрийн мэн одоо манай тэргүүн хаан Чойжанц биднэрт одоо хайрлсан. Ийм учраас одоо хоёулаа компани сүлд аудит хийж нэрлэе гэдэг. Одоо сүлд аудит компани хамт олон минь бас нэг тодорхой түүх бүтээсэн байна энэ 20 жилийн хугацаанд. Компанийнхаа хамт олонд болон ажил мэргэжил нэгтээ бүх хүмүүстэй ажлын амжилт, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тэр цагаас хойш өдгөө 20 жилийн хугацаа ард өнгөрч сүлд аудит хязгаарлагдмал хариуцлагатай компани санхүүгийн тайлангийн аудит ба бусад баталгаажуулалтын үйлчилгээ, нягтлан бодох бүртгэл, санхүүгийн зөвлөх үйлчилгээний чиглэлээр өргөн хүрээнд үйл ажиллагаагаа эрхэлдэг харилцагчдынхаа эдгэлийг хүлээсэн мэрэгжлийн туршлагатай байгууллага болон төлөвшжээ. Хайртай ээжтэй сүлд аудит компани үүсгэн байгуулсны 20 жилийн он баярын мэнд хүргэе. Танаараа маш их бахархаж явдаг хайртай шүү ээжээ. Уйлс өхөн цаг мөнхөд бадарч Монгол төрийнхөө төвнийхөө өмнө хүлээсэн энэ сайхан ариун цагаан үлсээ цаг мөнхөд дэлгэрүүлж явуулдаг гэсэн хүндтэй ерөөлөөр бас баярын одоо мэдчилгээг төвшүүлж байна. Төрийн аудитын байгууллагын түүхэн хөгжлийг авч үзэх юм бол 100 гаруй жилийн түүхтэй. За үүн дотроо төрийн аудитын тогтолцоон чиглэсэн одоо 20 гаруй жилийн түүхтэй байгаа. За энэ тогтолцоонд одоо тогтолцоон чиглэснээс хойш анхны одоо ууган байгууллагуудын нэг болж сүлд аудит компани байгуулагдаад өдгөө одоо 20 жилийн түүхээ бүтээж энэ түүхээ одоо салбартай хамт олонтойгоо хуваалцах энэ түүхэн байгуулж байна. Сүлд аудит компаниг байгуулсан хайртай ээжтэй болон тэгээд үе үеийн ажиллаж исэн сүлд аудит компани хариалагдаж ажиллаж явсан хүмүүст нь бүгдэнд нь 20 жилийн баярын мэнд хүргье. Сүлд аудит компани нь чиглэлээр мэргэжсэн зэрэг цолтой мэргэжилтэнгүүд бүхий чадварлаг багийн хамт олонны шилдэг дуршлаг мэдлэгээр дамжуулан мэргэжлийн зөвлөгөө өгч үйлчлүүлэгч харилцагчтайгаа үр ашигтай хамтын ажиллагааг бий болгож ирлээ. Сүлд аудит компанийгаа үүсгэн байгуулсан захирал гүнд баяртай үе үеийн хамт ажиллаж байсан мэргэжил нэгт аудиторууд ажлын хамт олондоо 20 жилийн он баярын мэндийг дэвшүүлье. Сүлд аудитаар огуулсан нийт хуч ажиллаж исэн болон одоо хамт ажиллаж байгаа ажилтнуудаа үүсгэн байгуулагчдаа 20 жилийн он баярын мэндийг хүргье. Гүнд баяр мэргэжилдээ үнэхээр хайртай мэргэжлийнхаа байгууллагыг байнга бахархаж явдаг өөрийнхөө үлгэдэж авсан сүлд аудит компани өсгөж боожуулж 90 цент хүрэхэд бүх зүйлээ зориулдаг компанийнхаа ажилчдын мэргэжлийн ур чадварыг дээшлүүлэх компанийнхаа ажилчдын халамж дэмжлэг үзүүлэхэд байнга анхаарч явдаг Монгол улсын шилдэг аудиторуудын нэг юм аа. Тэгээ гүнд баяр эгч минь бол одоо Очирвааны орон гэж хэлэгддэг бас Отгон тэнгэр уулын одоо Айсав гэж одоо хэлцэгддэг Завхан аймгийн Шилүүстэй сумын одоо нутагт мэндэлсэн одоо ийм эгч минь байгаа юм. Тэгээд Завхан аймгийн Шилүүстэй сум бол одоо Хоймор нутгийн нэрлж хэлэх юм бол Отгон тэнгэр уулын одоо баруун бие буюу Отгон тэнгэр уулын
Эрдэнийн сан хөмөргийг хадгалсан 3000 гэж их сайхан хайрхан бас Шүлүүстэй нутгийн хаамар ингээд дүнхийгээд оршиж байгаа юм байна. Тэгээд энэ 3 сайхан мянган уулын өрт төрсэн ийм хүн байгаамаа. Санхүүгийн гэдэг одоо математикийн энэ одоо том салбарт бас нэг насныхаа бүх одоо эрдэм хичээл зүтгэл. За тэгээд одоо их сайхан компани усгаад энэ том сайхан хамт олон одоо санхүүгийн 2-3 үеийн одоо нэр хүндтэй санхүүчдийг одоо бас хамт ажиллаж залуучуудыг өсгөж бойжуулж тэгээ бүхэл бүтэн 20 жилийн туршид одоо энэ салбараасаа бас урахгүйгээр одоо шин шударгаар ажиллаж өөрийн одоо хоримтлуулсан туршлага мэдлэгээ ингээд өргөөд явж байгаад бол би бас нутгийн одоо хүний хувьд ихчээр бахархаж бас ажил үйлсэн энэ 20 жилд одоо яаж гэрэлтэн сайхан ажилласан шиг гэрэлтсэн шиг гялалцсан шиг дараагийн 20 жилд бас ахаад одоо сайхан гэрэлтэж гялалзаж олон сайхан залуучуудыг санхүүгийн салбарт бас өсгөж бойжуулж олон сайхан одоо компаниг усгалцаад бас дэм тулгуур өгч. За тэгээд тэрэн дээр бол нутгаан гэсэн энэ сайхан халуун сайхан сэтгэлийнх нь өр буйныг бас нутаг усны олон сайхан ахмадууд залуучууд дараа үеийн үр хойч минь одоо бас сэтгэлийнх нь үнжийг хүртэх болтугай гэсэн ийм л одоо ёроологыг ингээд бодоод байж байна да. Өнгөрсөн 20 жилийн хугацаанд бид бизнесийн салбар бүрийн төлөөлөл, төрийн өмчит бус, төсөвт байгууллагууд, гадаадын төсөл хөтөлбөр, олон нийтийн байгууллага, дотоод гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажиллаж тэдний хэрэгцээ, шаардлага нийцсэн чанартай үйлчилгээг хүргэсээр байна. Бид үйлчлүүлэгчтэй илүү дотн харилцахыг эрхэмлэж, тэдэнд тулгарсан асуудлыг мэрэгжлийн төвшөнд шийдвэрлэн туслан ажиллаж ирлээ. Тухайлбал Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны төсөл хөтөлбөрүүд, төрийн өмчит болон төсвүүд байгууллагууд, засгийн газрын агентлагууд, ашигт малтмал, уул уурхайн хайгуул, олборлолтын салбар, даатгал, эрүүл мэнд, барилга, төрийн бус байгууллагууд зэрэг олон салбарыг хамруулан ажиллаж байгаадаа бид бахархалтай байдаг. За юуны өмнө 20 жилийн гой тохиож байгаа сүлд аудитын хамт олонд 20 жилийн баярын мэндийг хүргэе. Монголын мэргэсэн эрхлэн бодогчдын институт нь 5600 гаруй мэргэсэн эрхлэн бодогч 200-аад аудитын компаниудыг игнэндээ нэгтгэсэн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжлийн байгууллага. Тэр манай байгууллагын нэг гишүүн маань бол үндэсний аудитын компани болох сүлд аудит байгаа. За сүлд аудит маань бол үүсгэн байгуулагдаад 20 жилийнхаа нөрийг үзэхдээ санхүүгийн зах зээл танигдсан, нэр хүндтэй, чанартай үйлчлэгээ үзүүлэгч ийм хамт олон болон хөгжижээ. За үүнээс гадна бол сүлд аудит компани үүсгэн байгуулагч ерхий захирал Гүнд Баяр маань бол 2015 онд Монгол улсын шилдэг аудитор, хараад ус аудитор болж байсан. За мөн 2012-оос 16 онд Монголын мэргэсэн эрхлэн бодогчдын институтын хамтын зөвлөлийн гишүүнээр 2020-оос 2024 онд бол Монголын мэргэсэн эрхлэн бодогчдын институтын удирдах зөвлөлийн гишүүнээр тус сонгогдож ажиллаж байсан мэргэжлийнхаа хөгжилд үнэтэй хойноор оруулагч идэвхтэй гишүүдийн маань нэг юм аа. Ингээд 20 жилийн хойг бид бүхэнтэй хамтран тэмдэглэж байгаа сүлд аудит компанийнхаа хамт олонд цаашдын ажил хөдөлмөрт нь өндөр амжилтыг хүсэн ёроор институтынхаа нийт гишүүд, нийт аудитынхаа компаниг төлөөлж та бүхэндээ ажлын өндөр амжилтыг хүсэн ёроо. Ажлынхаа хамт олондоо 20 жилийн баярын мэндийг хүргье. Манай байгууллага үүсгэн байгуулагдаад нэгэнтээ 2.10 жилийг ардаа үдсэн байна. Энэ хугацаанд эхний он жилүүдэд бол аудитын салбарыг хүн болгон сайн мэдэхгүйгээс хэцүү үе байсан ч гэсэн одоо бол бид нар салбартаа нэр хүндтэй, туршлагатай хамт ордныг бүрдүүлэн нэгэнтээ ингээд ирсэн байна. За тэгээ миний хувьд бол би байгууллага зөвхөн ажил маань гэж боддгоо, хоёр дахь гэр бүл маань гэж боддог. Тэгээд би бол анх эхлээд туслах аудиторын туслахаас эхлүүлээд одоо бол энэ хугацаанд мэргэсэн нэгтлэн бодогч, татварын итгэмжлэгдсэн нэгтлэн бодогч, аудитор гээд ингээ өсөж дэгжээд байгууллагынхаа хөгжилд ч гэсэн хувь нэмрээ оруулаад явж байгаа. Санхүүгийн аудитын гол зорилго бол хэрэглэгчдийг үнэн зөв, баталгаажсан санхүүгийн мэдээллээр хангах явдал байдаг.
Энэ үндсэн үүргээ хэрэгжүүлэхийн зэрэгцээгээр үйл ажиллагаанд мөн ёс зүйн өндөр хэв хэмжээг баримтлах ийм чиглэлийг анхаарч хэрэгжүүлж ажилладаг. Одоо бол технологийн хөгжлөд дагаад бидний ажил бол нэлээд захимжсан. Нэгтлэн бодогч нар маань процессороо бариад, ноутбукээ бариад ирдэг байсан бол цахимаар хандлтыгээ бид нар заавар зөвлөгөөгөө өгдөг болсон. Ерөн сүлд аудит компани нь болвол олон үйлчлүүлэгчтэй чадварлаг хамт олонтой болсон аудитын зах зээл нэлээд нэр хүндтэй байр сууриа эзэлсэн байгаа гэж би боддгоо. Аудитын тухай хуулийн дагуу аудитын үйлчилгээ үзүүлэх тусгай зөвшөөрлөлтөөр аудитын үйл ажиллагаа эрхэлж байгаа. Мөн санхүүгийн зохицуулах хорооны шаардлагын дагуу санхүүгийн зохицуулалттай салбарууд болох үнэт цаас, даатгал, банк бус санхүүгийн байгууллагуудад аудитын үйлчилгээ үзүүлж хамтран ажиллаж ирлээ. Би ээж хаан мэргэжлийг өвлөвч 2012 онд хөдөө аж ахуйн сургуулийг нэгтлэн бодогч мэргэжлэр төгссөн. 2013 оноос хойш өдөр хүрлийн компанид ажиллаж байна. Хандаа болон энэ компанийн үе үеийн ажилтан албан хаагчид энэ компаниас салбарлан гарсан амжилт бүтээлтэй яваа. Энэ компани энэ бүтээл ажилд гар бие оролцож байсан үе үеийн хүмүүстэй бас ажилтнуудаа 20 жилийн ой мэндийг хүргье. Одоо энд бол одоо миний одоо гэр бүл энэ ажил төрлийн одоо энэ дурсамжтай одоо нэлийн өргөмжлөл сертификат одоо байдаг. За тэгэхээр энд бас нэг онцлог нэг юм байдаг бол манай хамт олон бол бас одоо олон улсын хэмжээнд одоо төслийн юм аудит хийдэг. Ийм одоо бэлтгэгдсэн болгосон хүчинтэй. Тэгээ Азийн хөгжлийн банкны төсөл дээр бид нар аудит хийж сургалтын сууж ийм сайхан сертификатыг одоо манай хамт олон бол авсан байгаа. Тэнд одоо манай бүх ажилчдын сертификатууд байгаа. Энэ бол одоо бас бидний олон улсад ажиллаад өгнүүлж байгаа нэг ажлын минь чухал үзүүлэлт миний хамт олонны гэж би бол ингэж үзэж байна. Тэгээ хамт олонныхоо хүчинд энэ манай сүлд аудит компани бол өдий зэрэгтэй явж улам дэвшин дээшилж хөгжиж байгаа. Монгол улсын нэрэн сэвтээгөө аудитын компаниуд аудиторуудын тоонд сүлд гүнд баяр гэсэн хоёр нэр орно гэдэгт би итгэл дүүрэн явдаг юм аа. Сүлд аудитын үе үеийн ажиллагчдад баяр хүргэж ажил нь өөдрөг сайн үйл нь дэлгэрч байхын ёроолыг өргөн дэвшүүлье. За манай компани 20 жилийн арга хэмжээний хүрээнд өөрийн үйлчлүүлэгч, харилцагч, төрийн болон хувийн гишүүлийн аж ахуй нэгжтэй мэргэжлийн сургалтуудыг нэлээд зохион байгуулсан. Үүний дотор би өөрийнхөө төрлөх нутаг Завхан аймгийн нэгдсэн эмнэлгийн нийт дарга санхүүгийн ажилтнуудад сургалтыг зохион байгуулсан. За ингээд ер нь бол бидний гол ажил бол аудит хүний ажил бол зөвлөмж зөвлөгөөх байдаг. Тэгээ энэ хүрээндээ бол энэ нэлээд сургалтуудыг зохион байгууллаа. За мөн 20 жилийн хүрээнд манай энэ хараад тус аудитын компаниудын үүсэн байгуулагдсанаас эхлээд нэгтгэсэн тийм одоо тоо мэдээлэл хомс байдаг. За энэ хүрээнд би анх хараад тус аудитын компаниуд байгуулагдсанаас одоо 30 гаруй жил болж байна. Энэ хугацааны динамик судалгаа хийхийг оролцсон боловч үнэхээр одоо тоо мэдээлэл одоо бас ер нь олдоц муутай. Тэгээд тоо мэдээлэл шалтгаалаад сүүлийн 5 жилийн одоо хараад тус аудитын компаниудын судалгааг гарган динамик судалгаа хийж жижигхэн тохимол бэлтгэн гаргалаа. Сүлд аудитын хамт олон бол спортлог, эрч хүчтэй банк бөгөөд компани удирдлагууд нь
ажилтнуудаа спортоор идэвхтэй хичээллэх, багийн уур амьсгал, бие бэлтрийг дэмжихэд онцгой анхаарал хандуулдаг. Тус компани баг тамирчид Монголын мэрэгсэн нягтлан модогчдын институтийн гишүүн байгууллагуудын дунд 2002 оноос уламжлал болон зохион байгуулагдаж байгаа Audit Cup спортын тэмцээнд тогтмол амжилт үзүүлж ирлээ. Тухайлбал 2009-оос 2019 онуудад гар бөмбөгийн холимог баг, алт, мөнгө, хүрэл медалийн эзэд болж амжилт дүүрэн аудитын компаниудаа тэргүүлж байлаа. 20 жилийнхаа аг тэмдэглэж байгаа ажлынхаа хамт олонд ойн баярын мэнд хүргье. Байгууллагынхаа хамт олонд 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Сүлт аудит компанийн 20 жилийн ойн баярын мэнд хүргэе. За би ингээд Завхай аймгийн Шүлэжтэй сумын нутагт төрсэн ийм хүн. Тэгээд эннийхээ ч юугаар би нутгийн нэг хэдэн сайхан залуучууд байдаг. Манай нутгийн зөвлөлийн тэргүүлэгч, би өөрөө нутгийн зөвлөлийн тэргүүлэгчд ажилладаг. Тэгээд би нэг удаа их чинь энэ аудитынхаа байгууллагыг байгуулад 20 жил болж байна. Одоо бас энэ 20 жилийн ингээд одоо зүгээр байж яах вэ гэдээ би нутгийнхаа зөвлөлийн хэдэн сайхан залуучуудтай ярилцсан. Тэгээд яг энд ярилцж байхад манай нутгийн төрийн сорилхолд Бавууд оржин байна. Бас манай нутгийн зөвлөлийн тэргүүлэгч. Тэгээд цуг миний хажууд байжсэн. Тэгээд ярихад за энэ сайхан компани агуулаа та ингээ 20 жил сайхан ажилласан юм чинь ихчээ 20 жилээ тэмдэглэх нь зүйтэй. За энэ дээр нь одоо дөөнийг дуу зохиож өгнө гэдэг. Тэгээ энэ асуудал яригдсанаас хойш одоо жил гарын хугацаа болсон байна. Тэгээ энэ мөчид би нөгөө эргэж ярьж исэн маань санагдаад нутгийн зөвлөлийн нэг уулзалтанд эргэж уулзаад за их чинь одоо ингээд 20 жилийнхаа ойг одоо тэмдэглэмээр байна гэдгсэн. За одоо ингээд дүүн одоо хэлсэн ясаараа дуу зохиож өгнө гэсэн. Тэгээ энд бол би одоо бас их баярлсан. За ингээд энэ том нутгийн том одоо яруу найрагч хүнээр би ингээд компанийнхаа одоо компани гэхгүйгээр сүлд гэдэг бол одоо төрийн минь сүлд байна. Бүх юм сүлдэндээ залбирч явдаг. Тэгэхээр энэ сүлдийн тухай ийм сайхан Монгол улсын хэмжээнд дуулагдаж явах, ийм сайхан аялгаур зохиож, ийм сайхан шүлгийг бичиж өгсөн нутгийн одоо яруу найрагч төрийн сойрхолд Бавууд орж дүүдээ бол одоо ингээд энэ ойн арга хэмжээний үеэр одоо баярлаж одоо багтаж байна. Ингээд дүүдээ бол баярлалаа гэж одоо бас дамжуулж хэлмээр байна. Ихэлтэгэ тэнгэртэд хөөг тус ихэлтэгэ тэнгэртэд За бид бол одоо энэ аудитынхаа ажилд бол технологийн дэвшлиг нэлээд түлхүү хэрэглэхийг хичээдэг. Одоо ч гэсэн энийг улам боловсронгуй болоод одоо 21-р зуун бол технологи 90 энд бол бид нар улам одоо өөрсдөө хийж байгаа аудитынхаа энэ ажилдаа бол технологиг улам боловсронгуй болгож хэрэглээд тэгээд энийгээ бол бид нар байнгын хэрэглээ болгож ажил одоо аудитынхаа ажилтныг бол хурдцтай үр бүтээлтэй, үр ашигтай болгохын төлөө бол ажиллана гэж одоо улам боловсронгуй болгож ажиллана. Манай аудитын гол ажил бол бидэхэд бол цаасан одоо цаасаар одоо нэлээд их юу байдаг учраас үүлэн технологи одоо цаасгүй ийм технологиг улам боловсронгуй болгож хэрэглэх энэ бол бидний энэ тэргүүний шаардлагатай байна. Дээрэс нь ингэж бид нар 90-100-тайгаа хөл нийлүүлж ирээдүйн хөгжил дэвшлэлийг хамтдаа босгохын тулд үйлчлүүлэгч харилцагчтай бол энэ одоо өөрсдийнх нь яг юу хүсэж хүлээсэн байна, ямар одоо эрэлт хэрэгцээ байна, эрэлт хэрэгцээнд нь тулгуурласан аудитын болон зөвлөх үйлчилгээг бол үзүүлж ажиллахын төлөө улам чармаж хичээд ажиллахаар зорилго тавин ажиллаж байна. Манай хамт олон нь нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн чиглэлээр төрийн болон хувийн хөвшлийн байгууллагуудад 2-оос 30 гаруй жил ажилласан туршлагатай мэргэжсэн нэгтлэн бодогч аудитор, санхүүгийн инженер, үнэлгээчдээс бүрддэг. Бид аудитын олон улсын стандартын дагуу орчин үеийн дэвшилтэд технологи, дэвшилтэд техник технологиг ашиглан ажлын мэдлэг туршлага улам нэмэгдүүлж, сүлд аудит хувьцаат хариуцлагатай компанийн амжилт, чанар, итгэлцэлд зориулан нэгтгэж чадсан энэ бүхний нийлбэр нь сүлд аудитын нэр хүнд юм.
Миний